дал гаруй малтай, малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх, малын дийлэндэх зүг боловсруулж, зах зээлд нийлүүлэхэд малчин эмэгтэйчүүдийн үүрэг оролцоо их байна. За энэ хүрээнд аюулгүй хүнс бидний ирээдүй гэсэн сэдвтэй мал аж ахуйн салбар дахь эмэгтэй уулзалтыг зохион байгуулжээ. Үзэгчдэд бид Дундгов аймагт зохион байгуулагдаж байгаа мал аж ахуйн салбар дахь эмэгтэйчүүдийн чуулга уулзалт дээрээс мэдээлэл хүргэж байна. Энд Дундгов аймгийн 15 сумын 400 гаруй малчин эмэгтэйчүүдийн төлөөллөлд хүрэлцэж ирээд байна. Мал аж ахуйн салбар тулгамдаж байгаа асуудлын талаар дуу хоолойгоо хүргэлээ. Залуу малчид их цөөрч байгаа. Залуу хүмүүсийг одоо малчин болгох талаас одоо манай Монголын төрөөс одоо их анхаарах хэрэгтэй болчиход байгаа юм аа. Сүүлийн үед их зохид одоо бэлчээрийнхэн талдаар тийм зөксөх асуудал ерөөсөө дээрээсэл зөксүүлт байхгүй учраас малцад хоорондоо одоо зөксөх асуудал дээр бас их хэцүү болж байгаа. Таг уурын байдлаас болоод одоо ургац, ургамал, малын өвс, бэлчээр эдний асуудал их байна. Дундгов аймагт 46 мянган гаруй хүн амтай. Үүний тал хувь нь эмэгтэйчүүд байдаг. Харин 10 эмэгтэй тутмын 6 нь малчин эмэгтэйчүүд. Тэдний итгэх санаачлалыг нэмэгдүүлж бодлогын төвшөнд хөрлцөөг нь хангахын чухал юм. Өнөөдрийн болж байгаа хурал малчин эмэгтэйчүүдийн хүнсүүдэд ажиллаж байгаа салбарлах үүрэг оролцоог илүү таниулж тод тусан үйл ажиллагаа болж байна. Монгол улсын хувьд малчин эмэгтэйчүүд хүнсүүдэд ажиллах аюулгүй хүнс хүнсний тогтолцооны салбарт маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Гэхдээ гүйцэтгэж байгаа үүрэг нь бусдад танигдаж чаддаггүй. Бид эмэгтэйчүүдийн манлайлал нийгэмд оруулж байгаа үүргийг бусдад илүү таниулахаар ажиллаж байна. Хүнсний аюулгүй байдлын тогтолцоог сайжруулахад эмэгтэйчүүдийн оролцоо маш чухал үүрэгтэй. Монгол улсын одоо газар нутгийн алга гаруй хувинд цөлжилттэй мөн жирийн одоо 65% нь одоо бас ямар нэгэн хэмжээгээр одоо эвдэрсэн гэсэн ийм байдалтай байгаа. Тэгэд энэ цаг үед бид нар одоо бэлчээрээ сайжруулах мөн цаашлбал одоо бас сүлжилтийг бууруулах тэгээ органик хүнсийг бий болгох аюулгүй хүнсийг одоо хангах тал дээр одоо эмгтээчүүд илүү их анхаарч ажиллана гэдгийг бас тухаар нэгтгэж байна. Манай улс эх 5 жилийн хугацаанд мал сүргээ эрүүлж үйлж малын ашиг шим чанарт анхаарч газар тариалан мал аж ахуйн салбарыг хослуулах хөдөлгөөр олсон. Инснээр хүнсний 19 нэр төрлийн бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээгээ бүрэн хангахын зэрэгцээ бүс нутгаар экспортлогч орон болох зорилтыг төвшүүлээд байгаа юм. Бүрэн зохион байгуулагдсан мал аж ахуйн салбар дахь эмэгтэйчүүдийн чуулга уулзалтыг 21 аймаг зохион байгуулахаар төлөвлөжээ. За үргэлжлүүлэн та бүхэн